Монголын ерөнхий сайдын Япон улсад хийж байгаа аль болсны айлчлал 2 дахь өдрөө үргэлжилж байна. За өнөөдөр айлчлалын 2 дахь өдөр Монголын ерөнхий сайд хүрэлцэхэд Япон улсын олон улсын байгууллагын ерөнхийлөгч шигээ бараалгасан байгаа. За үүний дараагаар Япон Монголын бизнес уулзалт болсон. За энэ уулзалтын дээр хоёр улсын импорт экспорт болоод гадаад худалдааг цаашид илүү анхаарах хэрэгтэйг талууд онцолж ирсэн юм а. Монгол улсаас Япон улсын зах зээл гаргаж буй экспортын барааны нийт төрлийг нэмэгдүүлэх, ялангуяа хөнгөн үйлдвэрийн болон хөдөө аж ахуйн гаралтай органик хүнсний бараа бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлэхийг бид бас зорьж байна. Түүнчлэн нэмэн өртөг шингэсэн эцсийн бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд Японы хөрөнгө оруулалт технологиг Монголд нутагшуулахыг бид бас сонирхож байна. Монголын жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэхэд Японы дэмжлэг туслалцаа, хамтын ажиллагаа бид бүхэнд чухал байна. Жижиг дунд үйлдвэрийг дэмжих хоёр үе шаттай Йенийн зээлийн хамтын ажиллагааг хоёр тал амжилттай хэрэгжүүлж ирсэн сайн туршлага бас бий. Үүнийг цааш нь өргөжлүүлэн ажиллах саналтай байна. Миний бие Монгол улсын ерөнхий сайдын хувьд хоёр орны харилцаа, хамтын ажиллагаа, хоёр орны бизнес эрхлэгчдийн үйл ажиллагааг бүхий талаар дэмжиж, тусалж, хамтран ажиллах болно гэдгээ энэ форумын уяар бас тавханда илтгэлийа. Монгол Японы найрамдал хамтын ажиллагаа улам өргөжин дэвжихийн эрүүлийг дэвшүүлж байна. Баярлалаа. Жетрогийн хувьд энэхүү хилэлцээрийн хэрэгжилтийг нэмэгдүүлэхийн тулд өөрсдийн хувь нэмрээ цаашид оруулсаар багтлаа. Мөн Монгол улс нүүрс, алт, зэс зэрэг байгалийн баялгаар баялаг улс. Байгалийн шинжилх ухаанаар суралцдаг шилдэг боловсон хүний нөөц их байгаа. Энэ талаараа дэлхийд өрсөлдөж байгаа гэж сонссон. 2017 оны байдлаар Япон улсад дээд боловсрал олгох сургуулиудад суралцж байгаа Монгол оюутнуудын тоо 2500 гаруй байгаа бөгөөд энэ нь улсын хэмжээнд авч үзвэл 13 дахь чагсаж байна. Энэ нь Америкаас ирж суралцж байгаа оюутнуудаас ялгаагүй үзүүлэлт юм. Японы байгууллагч гэсэн Монгол хүний нөөцийг ашиглаж ажилд авах байдал ажиглагдж байгаа. Ур чадвар өндөртэй Монгол хүнээр дамжуулж хоёр улсын хоорондох харилцаа улам хөгжинө гэж найдаж байна. Бид нар эдийн засгийн төрөлжүүлмээр байгаа. Уул уурхайн бус салбарын хөрөнгө оруулалт бол бус уурхайн бус салбарын экспортыг бид нар нэмэгдүүлэхийг хүсэж байгаа. Энэ дээр бид нар юу руу илүү анхаарал тавьж байгаа гэхээр үйл хөдлөх хөрөнгийг хөгжүүлмээр байгаа. Creative industries буюу одоо энэ юу IT дээр суурилсан юу үйлдвэрлэл үйлчилгээг бид нар хөгжүүлэхийг бодож байгаа. Жижиг дунд үйлдвэрүүдэд хөгжүүлэхийг бодож байгаа. Хөдөө аж ахуйн салбар, хөдөө аж ахуйн салбарт цорьлсан экспортын салбарыг бид нар хөгжүүлэхийг бодож байна. Мэдээж тэгээд ноолуур, аялал жуулчлал, сэргээгт эрчим хүчинд бид нар илүү их бас анхаарал тавьж ажиллаж байгаа засгийн зүгээс. Бизнесийн хувьд Японоос Монгол руу экспорт хийхин тулд эрсдлээ тооцох мөн хөрөнгө оруулалтаа яаж буцааж олох тал дээр бодох хэрэгтэй. Одоогийн байдлаар эрсдлийн хувьд бид Монголын элчин сайдаар дамжуулан бизнесийн эрсдлийг бууруулах тал дээр хамтарч ажиллаж байна. Японы зүгээс монголчуудтай хамтарч ажиллахад хоёр том эрсдэл байдаг. Монгол хүнтэй урт хугацаанд хамтарч ажиллахын тулд итгэлцэл бидний хувьд маш том эрсдэл болтгоо. Монгол улсын хувьд жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа маш олон компаниуд байдаг. Тэр жижиг дунд үйлдвэрүүд Японтай хамтарч ажиллаад хүмүүст хэрэгцээтэй зүйл үйлдвэрлэх тал дээр ажиллах нь зүйтэй болов уу гэж бодож байна. Харин соёлын хүрээнд Монголын моринхуур хөгжмийг Японы хөгжмөнтэй хослуулан тоглолт хийвэл Япон хүмүүст ч гэсэн Монголын талаар илүү ойр сэтгэл төрөх болов уу? Япон улсад салбарчилсан одоо ийм өөрсдийнхөө боломжуудыг танилцуулсан семинар уулзалтуудыг маш их идэвхтэй зохион байгуулах нь Японоос өндөр технологи, бүтээмж сайтай одоо ийм тоног төхөөрөмжүүдийг оруулж ирж Монголд байгаа түүхий эддээ нэмэн өртөг бүтээсэн ийм үйлдвэрлэлийг хөгжүүлэх хамгийн гол зорилтыг тавьж байгаа. Дэлхийн банк олон улсын валютын сан зэрэг банк санхүүгийн байгууллагууд манай улсын эдийн засгийн өсөлтийг эх онуудад 6-8% байна гэсэн таамаглал дэвшүүлж байгаа. Эдийн засгийн өсөлтийг дагаад Монголын гадаад худалдаа хөрөнгө оруулалтын хэмжээч дөрвтөө өсөн нэмэгдэж байгааг Монгол улсын ерөнхий сайд онцоллоо. Тодруулбал гадаад худалдааны эргэлт энэ оны эхний 10 сарын байдлаар 10.8 тэрбум Америк долларт хүрч 24%
өссөн байгаа юм. Үүнээс экспорт 15%-аар, импорт 38%-аар тус тус өсчээ. 2017 оны жилийн эцсийн дүнгээр Монгол-Японы худалдааны эргэлт 378 сая Америк долларт хүрч, өмнөх оныхоос 9.8%-аар өссөн бол энэ онд худалдааны эргэлт улам өсч 10-р сарын байдлаар 496 сая Америк долларт хүрсэн нь өнгөрсөн жилийн мөн үетэй харьцуулахад даруй 55%-аар нэмэгдсэн үзүүлэлт юм байна.